Төр тунгалаг байхын үндэс инх амгалан өрхгийг бол Эх орно гэсэн сэтгэл өрх гэрээс эхэлдэг. Айл гэр амгалан өрх бүл эрүүл бол улс гүрэн хүчрхэг байна. Намайг, чамайг, таныг тойрсон асуудал бүр Монгол эх орны минь асуудал. айл бүрийн хөгжлөөс эх орны минь хөгжиж шалтгаалдаг. Манайх гэдэг өрх гэрээс Монгол гэдэг айлын хөгжиж шалтгаална. Түр төвшин төмөн олон минь амгалан байг. Монгол хүн бүрт зориулав. Айл зорилтот төсөл. Амархан сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ. Айл бүхэнд хүрдэг айл зорилтот төслийн нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар үзэгч та бүхэнтэйгээ уулзаж байна. Өнөөдөр бид 2016 оны 11-р сард анхныхаа гарааг эхлүүлж байсан айл зорилтот төслийн бүтэн жилийн ажлын тайлантай танилцах гэж байна. Энэхүү төслийг ерөнхий зохион байгуулагч Чаг Орхон аймгийн засаг даргын 5-ын газрын нийгмийн бодлогын хэлтс ажиллаад сургалт олон нийтийн үйл ажиллагаа хариуцж дэлхийн зам олон улсын байгууллагын Эрдэнэт орон нутгийн хөгжлийн хөтөлбөр хэвлэл медиа маркетингийн үйл ажиллагааг чөлөө дурамтын NBT-ээс хариуцж ажилласан. За мөн энэ дээр бол Орхон аймгийн засаг даргын 5-ын газар болон төрийн байгууллагууд гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар болон бусад аж ахуйн нэгжүүдийг хамруулсан. Нэг жилийн хугацаанд бид нар бас энэ төслийг Орхон аймгийнхаа хэмжээнд бас тодорхой хэмжээгээр хүмүүст хүргье гэсэн ийм юутай бодолтой ажилласан. 2016 оны 11 сард хийсэн суурь судалгаа байгаа. Энэ бол яг 2016 онд жишээлбэл өрхийн амжиргааны түвшин тогтоох судалгаа. За Орхон аймгийн 16 оны 6 сарын статистик мэдээлэл. За Орхон аймгийн цагдаагийн газраас 2016 онд явуулсан гэр бүл хүчирхийллийн үнэлгээний нөхцөл байдлын судалгаа зэргээс авсан юм судалгааны дүн байгаа. Тэгэхээр яг энэ дүнгээс харахад жишээлбэл гэр бүлийн салалт, гэр бүлийн хүчирхийлэл ямар байна? За жишээлбэл гэр бүлийн хүчирхийлэлд ямар хүмүүс хохирж ийн, гэр бүл гэдэг гэр бүлийн үн цэн гэж юу юм бэ гэдэг энэ олон асуудлууд, олон тоо баримтуудыг бид нар цуглуулад тухайн үед 2016 онд жишээлбэл ийм байсан гэдгийг бол тодорхой хэмжээний мэдээллүүдийг бид нар энд үнэлгээнүүдийг өгсөн юм. 2016 оны байдлаар 11 сарын байдлаар ийм байсан. Энийг бас ингээ яриул нэлээд удах учраас би бол товчхон тайлбарлаад байна. За дараагийн төслийн зорилт нь болохоор бид нар үндсэндээ 5 зорилт тавьж энэ төслийг хэрэгжүүлсэн. За нэгдүгээр гэр бүл хүчирхийлэл, хүүхэд хамгааллын асуудлыг мэдээж 100% бууруулна гэж байхгүй. Юу гэдгийг шууд 80-90% бууруулна гэж байхгүй. Тодорхой хэмжээгээр жишээлбэл 500 хүн байлаа гэхэд ядаж 5 гэр бүл нь ойлгодог болооч гэдэг ихний ийм алхмуудыг хийя. За дараагийнх нь айл өрхүүдийн хамгийн тулгамддаг боёо гэр бүлийн хамгийн их тогтворгүй ойлгодог бас нэг асуудал өрхийн санхүүгийн асуудал, эдийн засгийн чадамжийг яаж дэвшүүлэх юм бэ? Өрхийн орлогоо яаж зөв хуваарлах юм гэдэг тал дээр. За дараагийнх нь гэр бүлийн боловсролыг сайжруулъя. Гэр бүлийнхээ үн цэнийг мэдрээ. Бие биенээ эхнэр нөхөр хайрлая гэдэг энэ анхны мэдэгдэх үнийг. За тэгээд дараагийнх нь хөршийн холбоог сайжруулъя. За тэгээд дараагийнх нь болохоор эцэг эхчүүд өөрсдөө нийгэмдээ хариуцлага хүлээдэг болёо. За тэгээд дараагийнх нь болохоор айл өрхийн эрүүл мэнд. За тэр тусмаа гэр орооллын айлууд бид нар энэ дээр хамгийн их асуудал тавьсан. Гэр орооллын айлуудын нөгөө аюулгүй өрх, нөгөө халуун тоогоон төлөгддөг, нөгөө болгоомжгүй хинэггүй зангаасаа болж ерөөсөлт учирдаг энэ болгоныг бас хэрэгжүүлж тавья гэсэн. За тэгээ энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдгээр эхний ээлжинд бид нар олон нийтийн сүлжээ хэвлэл мэдээллээр одоо жишээлбэл тухайн сэдвүүдийг тодорхой сэдвүүдийг тавиад тэр сэдвүүдээр нэвтрүүлгүүд бэлтгий. За мөн дэлхийн зам олон улсын байгууллага болон төрийн байгууллагууд хамтраад олон нийтийн сургалт, олон нийтийг хамгаалсан үйл ажиллагаануудыг явуулъя гэдгсэн. За тэгээд яг хамгийн гол нь шивл гэр бүлүүд одоо шивл гэр бүлүүд рүү чиглэгдсэн сайн сайхан мэдээллүүд, за сэтгэлгээний янз бүрийн ядуурлаас гарах арга замыг зааж өгөх сургалт, за жишээлбэл нийгмийн сэтгэл зүй буруу зуршил байгаа энэ бүхнийг зөвлөгөө болгоод стресстэй нийгмийн сэтгэл зүйн яа нөгөө утгаараа хэлэхэд бид нар нийгмийн сэтгэл зүйг тодорхой хэмжээнд өөрчлөлт хийя гэдэг ийм бодлого барьсан. За энэ төсөлтэй хамтран ажиллах талаар одоо яг тэнд Игэл телевиз, Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол ич телевиз, Синийг телевизүүд
төслийн талаар энэ төсөл чинь ямар төсөл юм бэ? Энэ талаар мэдээлэл өгөөч. Хамтарч ажиллах ямар боломж байна гэдэг саналуудыг энэ телевизэд ирүүлсэн байгаа. Бид нар эхний ээлжийн үндэсний олон нийтийн телевизэд ярилцлага өгсөн байгаа. За телевизийн зохиомжуудыг хийхэд бид нар 40 зохиомж хийсэн. Энэ зохиомжууд бол Орхон аймгийн хүүхэд залуучуудын театрын жүжигчид. За тэгээд манай авьяас билэг төвийн хүүхэд багчууд энэ зохиомжуудад оролцож маш идэвхтэйгээр оролцсон байгаа. За ингээд зохиомжууд байна. За энэ зохиомжууд маань одоо жишээлбэл тодорхой хэмжээгээр нөгөө өөр өөрсдөө сэдвийнхээ дагуу тавигдсан. Сошиал орчин ч гэсэн эдгээр айгүй их тавигдсан. За тэр тусмаа зарим жишээлбэл видео зохиомжуудыг бол төвийн 2-3 телевиз жишээлбэл өөрсдийнх нь нэвтрүүлэгийн дээр жишээлбэл ашигласан байгаа. За дээр нь жишээлбэл сошиал орчинд маш их хүн үзсэн ийм мэдээлэл байгаа. Хамгийн зөвхөн нэг видео зохиомжийг дээдлэн сая 600 мянган хүн үзсэн. Зөвхөн нэг видео зохиомж. Тэгэхээр одоо жишээлбэл хамгийн энэ захт байгаа жишээлбэл энэ зохиомж ихэд энэ 700 мянган хүн үзсэн гэх жишээтэй. Тэгэхээр видео одоо манай нөгөө энэ сошиал орчинд тавигдж байгаа видеонуудыг бол ер нь доотлол нь 10 мянган хүн, дээдлэл нь жишээлбэл сая 700 мянган хүн үзэж байгаа гэсэн ийм үнэлгээ байгаа. Ирээдүйн айл сургалтаар бол нөгөө хүүхдүүдэд алхангийн хүүхдүүдэд сургалт гэр бүлийн сургалтуудыг мөн өгсөн байгаа. За төгөлдөрсөн эр хүн гэж сургалтыг 15 гэр бүлийн өрхийн тэргүүнүүдэд тэгээ эр хүн ер нь ямар байх ёстой юм бэ гэдэг талаас нь сургалтуудыг зохион байгуулсан байгаа. Тэдгээр эрчүүдийн гэр бүлийнх нь эмэгтэйчүүд нь эхнэрүүд нь хайрлагдсан эмэгтэй хүн ер нь ямар байхтаа хайрлагддаг вэ гэх тэр төлөв сургалтуудыг мөн өгсөн байгаа. За энэ бол одоо андгаа өргөх ёслолтой хайрын болзоо хамтд нэгэн өдрийг хамтд өнгөрөөсөн сайхан үйл явдлуудыг нэгтгэдэг байна. За ихтгэл бол жигүүр гэдэг үйл ажиллагаа Орхон аймгийн хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн үйл ажиллагаа зохион байгуулсан. Энэхүү үйл ажиллагаа нь ерөнхийдөө энэ Орхон аймагт байгаа хөгжлийн бэрхшээлтэй нийт 160 хүүхдийг эцэг эхтэй хамт аваач нэг өдрийг өнгөрүүлж энэ хүүхдэдэд яг өнөөдөр сэтгэлийн дэм хэрэгтэй юу, эд материал хэрэгтэй юу, бие биенээсээ суралцах, бие биентэйгээ туршлага солилцох тэр сайхан боломжуудыг гаргаж өгсөн. Ээжүүдтэй ярилцаж тэр сэтгэлийн гүнд нь байгаа яг юунаас үлсэн бэ? Тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхд 6 сар болсон 6 сар хүүхдээ харж байгаа юм байгаа, 6 жил хүүхдээ харж байгаа юм байгаа, 16 жил хүүхдээ харж байгаа хүмүүс хоорондоо ярилцаж бие биенийхээ дотоод сэтгэлийг бодлон их сайхан үйл ажиллагаа болсон. Энэхүү үйл ажиллагаанд оролцсон, сайн дураараа оролцсон хүмүүст хамтрагч нартаа маш их баярлалаа. Гэр бүлийн боловсрол болох сургагч багш бэлтгэх сургалтыг насан туршийн боловсрол болон боловсрол соёл урлагийн газартай хамтран сургуулиудаас 2-3 багш нарыг хамруулж нийтдээ 44 сургагч багшийг бэлтгэсэн. Энэ сургагч багш нар маань Орхон аймгийн нийт 12 дугаар анги төгсөгч 12 дугаар ангид суралцж байгаа хүүхд сурагчдад захирлын мэдлийн цаг дээр нь тухайн сургалтыг оруулж энэ үнэхээр хэрэгцээтэй сургалт юм аа гэж захирлын мэдлийн сургалт дээр нь цаг дээр нь оруулж өгье гэж зөвшөөрсөн тэр боловсрол соёл урлагийн газрын Батамгалан дарагтаа бас баярлалаа. Үнэхээр энэ гэр бүлийн боловсролыг хүүхд байхад нь багаас нь энэ боловсролыг заах хэрэгтэй юм аа заагаагүй ээжээж нөгөө амьдрал заавартайгаа ирдгүү гэдэг шиг заагаагүй ээжээ дараа нь чи тэгчлээ гэхээс илүү баг багт нь заагаад сурах чи дадал хэвшил болгох чи дараа нь тэр хүүхд маань алдахгүй байх болтгоо байгаасаа гэж үүднээс сургалтыг явуулсан. За би гэр бүлдээ үнийг хүсдэг гэд одоо та бүхний энэ зааланд гар зургийн уралдаанд мэдээж 1200 хүүхдээс энэ бүтээлийг авсан. Тэгээд нийт 400 хүүхдийн бүтээлийг шалгалсан 400 хүүхдийн бүтээлийг энэ чинь гэж слайдаар харуулсан байгаа. Та бүхэн энийг бас олж маш сайн үзвэл айгүй их олон ухаарлыг өгсөн. Бас бидний нийгэмд өнөөдөр ямар байгаа вэ? Би ч гэсэн гэр бүлдээ энийг өгч чадж байгаа байлгүй үгүй юу? Миний гэр бүлд дутагдж байгаа зүйл байна уу? Хүүхд маань яг яаж миний хүүхд байсан бол надад яаж ингэ зургаар илэрхийлэх байсан болоо гэж бодож нэг үзээрэй. Бидний дөрвөл санал нь бид нар үнэхээр хийсэн ажлынхаа зорилтоо хүрсэн гэж үзэж байгаа. За дээрх ажлуудыг нийтдээ 60 гаруй байгууллага болон 16800 гаруй хүнд хүрч зөвхөн үйл ажиллагааны хүрээнд дэлхийн зөнгөө зохион байгуулсан үйл ажиллагаа энэ бол нөгөө хэвлэл мэдээлэл сошиал тэр юмнууд ороагүйгээр шүү. За бидний зүгээс дараах саналуудыг хүргэж байна. Цааш энэ үйл ажиллагааг үүгээр цэг тавихгүйгээр үргэлжлүүлээ төрийн байгууллага болон бусад төрийн бас байгууллагууд нь хамтраа зохион байгуулад бас нөгөө хүүхдийн дуу хоолойгоор нийгэмдээ чиглэсэн сайн сайхан ажлуудыг зохион байгуулж байгаасаа гэж хүсэж байгаа. За энэхүү ажлын багуудын болон сургуулийн нийгмийн ажилтнуудыг олон сургагч багш нарыг бэлтгэсэн байгаа. Тэгэхээр тэр олон сургагч багш нар багийн нийгмийн ажил 3 удаагийн сургалт өгсөн байгаа. Сургуулийн багш нарт бас сургалтууд өгсөн байгаа. Энэхүү үйл ажиллагаар дамжуулан сургагч багш бэлтгэгдсэн хүмүүс маань цаашдаа Орхон аймгийн хэмжээнд гэр бүлийн боловсролыг илүү сайн төлхөө түгээн дэлгэрүүлээсэй гэж хүсэж байна.
Нийгмийн сэтгэл зүйд нөлөөлж иргэдийн хамгийн ойрын, хамгийн гэрэл гэгээтэй, үн цэнтэй, аз жаргалтай бүхнийг хүргэдэг гэр бүлийн орчинд эрүүл, аюулгүй, амгалан тайван байдлыг бий болгох зорилго бүхий айл нийгмийн сэтгэл зүйн зорилттой төслийг Дэлхийн зоолын улсын байгууллагын Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөр, Орхон аймгийн Цэцэдрагын тамгын газар, нийгмийн бодлогын хэлтс, чөлөө дуран бүтээлийн NBTV телевиз болон хүүхэд гэр бүл залуучууд хөгжлийн хэлтс, төрийн бус байгууллагууд хамтран бүтэн 1 жилийн хугацаанд айл гэрийг тойрсон асуудал бүрийг сар бүр гарган дэлгэж, иргэд байгууллагуудын дунд сургалт судалгааны ажлуудыг зохион байгуулж, хэвлэл мэдээлэл, захин ертөнцид эерэг мэдээллүүдийг түгээн өөрсдийн бэлтгэсэн зохиомжид богино хэмжээний бүтээлүүдээр дамжуулан тулгарч байгаа асуудлуудыг тойрон тодорхой төлөвлөлтийн дагуу дэлгэн гаргаж, бүтэн жилийн хугацаанд айл зорилттой төсөл маань эрдэмтдчүүдтэйгээ Эрдэнэтийн айл өрх болгонд зочлон хүрсэн юм а. Одоогийн байдлаар бидний үзэгчтэй, иргэдтэй хүрэхийг зорьсон зохиомжит видео шторкуудын маань давхарцсан тоогоор 28 сая хүн сошиал орчинд айл зорилтод төслийн пэйж хуудасаар дамжуулан хүлээн авч өөрсдийн сэтгэлдээ ирүүлсэн байна. Энэ бол бидний айл зорилттой төслөөр дамжуулан хүргэх гэсэн гол зорилгын маань иргэд олон нийт хэрхэн хүлээж авсны үнэлэлт дүгнэлт юм. Өнөөгийн нийгмийн сэтгэл зүйн хэлбэлцэлтэй байгаа яг энэ цаг үеэ олсон уг төслийн бүтэн жилийн тайлан мэдээллийг өнөөдрийн нэвтрүүлгээр дамжуулан үзэгчтэйгээ бид хуваалцаж байна. Өнөөдөр Орхон аймаг төдийгүй Монгол орон даяар гэр бүлдэх амьдралын сайн сайхны төлөө ажиллах юм зайлшгүй шаардлага бол бий болжээ. Олон сэртгийлгэм, олон бас нийгэмд цочроосон олон зүйлүүд сонсогддог болсон. За энийг манай Орхон аймгийн Цэцэдрагын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтс, за мөн танай телевиз хамтран өнөөдөр айл зорилт төслийг хэрэгжүүлээд ингээд 1 жилийн ажлын үр дүнгээ бол харж байна. Жилийн ажлын үр дүнг харахад бол үнэхээр бид нар яг таны саяны асуусан шиг ер нь ходоод руу биш толгой тархитан зурлах цаг болсон юм. Толгой тархины цэник цаг болсон юм гэдэг ойлгомжтой юм байдлаар харагдаж байна. Ер нь бол дэлхийн нийтээр чиг хандлага өөрчилж байгаа. Тэгэхээр Монгол гэр бүл, Монгол зан заншлаг хэсгээс илүүтэйгээр бид нар цаадэр дэлхийн зүгийн тайлаг сонсож байхад үнэхээр хүчрхэг эр хүн гэж ямар юм, хайрлагцсан эмэгтэй гэж ямар юм, үнэхээр аз жаргалтай гэр бүл гэж ямар юм бэ гэдгийг бол тодорхой ярьж байна. Одоо өнөөдрийн Цэцэдрагын үйл ажиллагааны хөтөлбөрч гэсэн ерөнхийдөө аз жаргалтай иргэдийн төлөө гэсэн ураа бүхий 9 зорилттой байгаа. Түүнээс гадна энэ байгууллагууд хүүхэд гэр бүл хөгжлийн хэлтс, манай Дэлхийн зүйн олон улс Эрдэнэт хөгжлийн хөтөлбөр, манай хүүхэдийн театр, манай уран бүтээлчид ямар олон хүмүүс хамтарч ажиллаж энэ зүйлийг хийсэн бэ? Түүгээр их бахархаж байна. Тэгэхээр ер нь хөрөнгө мөнгөхөөс илүүтэйгээр сэтгэл санаагаар нэгдэх нь бол маш сайн юм байна. Тэгээ орхончууд ч гэсэн эрдэнчүүд өөрсдөө гэр бүлдээ ч гэсэн сэтгэл зүгээ хандлага өөрсдөө аз жаргалтай амьдрахын төлөө бол иргэн болгон хүн болгон хичээх ёстой л гэдгийг бас ойлголоо. За өнөөдөр айл зорилт төсөл 1 жилийн хугацаанд хийсэн ажлаа тайлагнаж байна. За энэ төсөлд оролцсон хамааралтай бүх хүмүүст ингээд тайлагнсан юм өдөр болж байна. Тэгээд үр дүн гэх юм бол бид нар нийгмийн салбар, тэр тусмаа гэр бүлийн салбар, хүний сэтгэл зүй хийсэн үйл ажиллагаа бол байшин барьдаг шиг, зам тавьдаг шиг өдөртөө гарах үр дүн бол тооцоход хэцүү. Гисэн хэдийч бид бол хөрсөн хүртээмж тархсан цар хүрээгээр бас өнөөдөр бид үр дүнгээ тооцох гэж оролдлоо. Тэгээ юу гэхлээр бид нар өнөөдөр хөсөө бүгд сошиал цаг хугацаагаа өнгөрөөж байгаа энэ тохиолдолд бол сошиалар юун төрөнд хамгийн ойр байх гэж тооцож сошиалар хүрэх гэж хичээсэн. Тэгээ доор хаяж хамгийн их тандалцтай байсан тэр сэдв бол сая 600 гаруй хүний тандалтыг авсан байх гэх мэтчтэй юм тоон баримтаар бол бид нар хүнд хүрсэн гэдгээ тооцож болохоор байна. Ер нь бол ганц энэ үйл ажиллагаа маань Орхон аймаг төдийгүй бид Монгол улсын өнцөг болон бүртээгээ бүх гэр бүлд яг энэ асуудал адилхан нэг байгаа учраас энэ бол ганцхан бид Орхон аймагтаа хийж иргэсэн гэхээс илүү улсын хэмжээнд бүх гэр бүлд хүрсэн, нийгэмд хүрсэн юм үйл ажиллагаа хийх гэж оролдлоо. Эхний оролдого амжилттай боллоо гэж тооцож байна. Өнөөдөр ингээд өгнөд үзэхэд бас яг ийм том үр дүн гаргасан ийм амжилттай болно гэж бол яг үнэхээр төсөөлж байгаагүй. Бидний төсөөлж хүсэж бодож байснаас илүү үр дүнтэй маш сайхан ажил болсонд миний хувьд бол маш их баяртай байна. Тэгээд яг анх эхлүүлэхэд нь яг өөрийнхөө зүгээс бас
яаж хөв нэмрээ оруулах уу, одоо би юу хийж чадах вэ гэдэг талаас нь энэ ажлаар дамжуулаад цөөхөн чамаагүй айл гэр хүүхдийн амьдрал бас аз жаргал бэлгэж чимсэн гэж маш их хүсэж тэмүүлж бас энэ ажилд оролцсон. Тэгээд энэ ажил маань маш олон одоо хүний сэтгэл зүрэх, хөдөлмөр, одоо цаг зав, зориулалт ийм зүйлийн одоо нөлөөтэйгээр нэгдэлтэйгээр маш сайхан амжилттай боллоо гэж дүгнэж байна. Одоо сая судалгаагаар гэхэд Монгол улс одоо дэлхийд дээр хамгийн стресстэй орны 2-т жагсаж байна л да. Тэгээ энэ маань юуг харуулдаг байгаа юм гэхээр нийгэмд бас юм одоо бидний хэрэгжүүлсэн энэ айл зорилттой төсөл шиг ийм соён гэгэрүүлэх ялангуяа гэр бүл рүү, эцэг эхчүүд рүү, хүүхдүүд рүү энэ зөв эерэг хандлагыг хүмүүст бий болгох юм олон талын ажлууд одоо улам илүү хийгдээсэ гэж маш их хүсэж байгаа. Тэгээд дүгнэж хэлэхэд бол энэ манай төсөл бол маш сайхан амжилттай боллоо. Зөвхөн бид нар яг Орхон аймгийн хэмжээнд энийг хэрэгжүүлсэн ч гэсэн бидний одоо энэ харж байгаа үр дүн судалгаанаас харах юм бол энэ маань бас улс орны одоо улсын үндэсний хэмжээнд маш олон хүмүүст хүрсэн, маш олон хүний талархлыг хүлээсэн сайхан ажил боллоо гэж онцлмоор байна. За би зүгээр өөр хэсэг дээр 3-4 чиглэлээр хуваалцмаар байна. За нэгдүгээрт бол өнөөдөр гэр бүлийн нийгмийн үүрэг ямар төвшөнд байна уу те? Ямар төвшөнд байх ёстой? Өнөөдөр ямар байна? Манай гэр бүлүүд те аз жаргалтай байгаа мэдээ заримдаа янз янз л байна. Тэгээд эцэст бол нөгөө нийгмийн бүрэн бүтэн байдал хаанаас эхлэх вэ? Гэр бүлээсээ л явдаг шүү дээ, тийм ээ. Тэр утгаараа бол хамгийн чухал цэг бол мөн. Хамгийн чухал цэгийг онож одоо бид нар ажиллаа хийсэн байна гэж ингэж дүгнэж байгаа. Үнэхээр гэр бүлийн уур амьсгалаас ахгуулаад одоо бүх зүйл бол нийгмийг толин өөрөө мөн учраас хамгийн чухал зөв одоо цэг мөн. За хоёрдугаарт бол энэ төсөлд бол оролцогчдод үнэхээр одоо сайхан байна. Би бол бодож байна. Ер нь олон тал оролцох тусмаа арга хэмжээ бол сайхан болно те. Юмыг олон сонирхлын уулзуур дээр, олон талын оролцоон дээр хийх нь одоо хамгийн сонирхолтой болно. Энийг бол бас одоо Эрдэнэ хотын хэмжээндээ бас харуулахыг оролцсон, тэгж оролцсон хэвлэл мэдээллийн байгууллагууд, төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд, даажи олон улсын байгууллагаас бас оролцсноороо бол энэ асуудлыг гэр бүлийн хүрээнд зохиосон ажлыг олон талын сонирхол дээр зохион байгуулсан гэж харж байгаа. За 3 дугаарт бол миний хэлсэн зүйл бид нар бас ер нь ялангуяа төрийн аймгийн засаг дарганы хамгийн газар аймгийн иргэдийн төлөвлөсийн хурлаас нийгмийн энэ олон янз байдлыг цааш нь угаасаа дэмжих шаардлагатай шүү дээ. Бид нар бол харин тэр талын ажил цөөлж байгаа. Бид нар бол багш нартай ажиллах ёстой, яруу найрагчтайгаа хамтарч ажиллах ёстой, сэтгүүлчтэйгээ хамтарч ажиллана. Тэрний нэг жишээ бол энэ болж байна гэж би харж байгаа. Тэн жилийн өмнө анх цаасан дээр болгож исэн анх ярилцаад гарч исэн тэр ажлаа бүтэн жил амьдралын хөрсөн дээр цэцэглүүлээд өнөөдөр тайлангаа тавьж байгаа энэ төслийг хэрэгжүүлэгч, санаачлагч тийм ээ энэ бүх байгууллагын хамт олон та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсэж аймгийн иргэдийн төлөвчдийн хурлын дарга тэргүүлэгчид за мөн одоо 100 гаруй мянган иргэдийнхээ нэрийн өмнөөс цаашдынх нь ажилд өндөр амжилт хүсье. Ингээд хоёр хүн эвтэй бол төмөр хэрмэт бат гэдэг ийм сайхан үг байдаг. Ингээд үнэхээр гэр бүлийн хүн зохионы гэдэг бол аль нэгэн хууль дүрм биелүүлэхээс илүү тийм ээ гэр бүлийн хуулийн дагуу нийлж ийн гэхээсээ илүү өөрсдийн чин сэтгэл хайр сэтгэл дээр үндэслэн тэр сайхан харилцааг нийгмийн энэ олон харилцааны тэр олон нөлөөлийн дундаас эрүүл саруул тэр анхных нь тэр сайхан ариухан зүйлээр нь хадгалаад нийгэмд нь аваад явхад өөр өөрсдийнхөө чиглэлээр дэмжлэг тусалцаа үзүүлэх гэж бид бүгд чин сэтгэлээсээ бас хуран цугласан байна. Энд байгаа хамт олныг харахад боловсрлоос, соёлоос ч тийм ээ одоо хэвлэл мэдээллийн салбар, төрийн захиргаа удирдлагын байгууллага ер нь бүхэл чиглэлийн төлөөллүүд энд хамтран цугласан байгаад бол бидний аймаг орон нутгийнхаа иргэдийн хурал засаг даргаас одоо хэрэгжүүлж байгаа хүний хөгжил рүү чиглэсэн энэ сайхан бодог амьдралд одоо үр шимээ өгч байгаагийг сайхан илэрхийллийг хараад та бүхнээрээ их сайхан бахархж байна. Цаашдын ажил өндөр амжилт хүсье. Төслийн хүрээнд 40 цорол нэвтрүүлгийг үзэгчдийн хүртэл олгожээ. Одоогоор NB-TV телевиз болон C1 телевиз, Нутаг 21 телевизээр дамжуулагдан үзэгчдийн хүртэл болоод байна. Мөн энэ хугацаанд олон нийтийн сүлжээгээр буюу захин сошиал ертөнцид айл зорилттой төслийн пэйж хуудас маань эрэг мэдээлэл түгээх, төслийн үйл ажиллагааг олон нийтэд хүргэх, гэр бүлийн асуудлуудыг тусгасан аз жаргалын талаар болон
За олон өөр сэдвүүдийг хүндэ харуулсан постуудыг энэ хуудасаар дамжуулан хүргэсэн юм а. Төслийн хүрээнд хийгдсэн видеонууд болон гэр бүлийн чиглэлийн гадаадын сайтын хуудаснуудаас дамжуулан орчуулан эвлүүлэн хийсэн видео чиглэлийн мэдээлүүдэд нийтдээ 240 гаруй пост, за мөн видео постууд, за 100 гаруй фото постуудыг энэ пэйж хуудсандаа дамжуулан оруулжээ. Одоогийн байдлаар айл зорилт төслийн пэйж хуудсанд 83 мянган хүн дагсан үзүүлэлттэй байна. Энэ нь Орхон аймгийн хэмжээнд хамгийн олон хандлттай пэйж хуудас гэсэн үг юм. Тавигдсан видеонуудын үзэлт өндөр болсон бөгөөд хамгийн дээд тал нь нэг видео зохиомжийг 1,600 гаруй мянган хүн үзсэн байна. Айл зорилтод төсөл нь Монгол улсын хэмжээнд орон нутагт анх удаага нийгмийн сэтгэл зүйн чиглэгдсэн үйл ажиллагааг орон нутагтаа буюу Эрдэнэ хотод анх удаага туршилтын хэлбэрээр 1 жилийн хугацаанд ийхүү зохион явууллаа. Юуны өмнө Монголда анхдагч болж Орхон аймагта айл зорилтод төслийг эхлүүлсэн нийт хүмүүстэй талархаж байгаагаа илэрхийлье. Энэ айл зорилтод төслийн хүрээнд миний хувьд 24 байгууллагын амжилтын гарцсан гэр бүлийн харилцаа гэсэн энэ сэдвээр явагдсан байна. Тэгээ би энэ байгууллагын амжилтын гарцсан зөв харилцаа гэсэн энэ сэдвээр ярихдаа судалгаан дээр үндэслэж ярьсан. Тэгээд судалгаан дээр үндэслэж ярихдаа нийтдээ Орхон аймагт суралцж байгаа 5-аас 7 дугаар ангийн 2010 хүүхдийн судалгааг эцэг эхчүүдэд хүргэснээр бол давтаа гэж бодож байгаа. Тэгэхээр тэр судалгаа юу байсан бэ гэхээр аав ээжээ намайг сонсооч гэдэг бол 93% байсан. Өнөөдрийн бидний бас энэ ажилтай бол холбогдож байгаа. Хоёрдугаарт нь та бүхэн надаас шаарддаг зүйлсээ өөртөө сайн хий. Гуравдугаарт нь дүү маань гарч ирснээс хойш миний үгийг сонсгоо байсан. Дөрөвдүгээрт нь онцор л гэдэг ахын. Онц сурахаас өмнө та хамгийн гол нь миний хичээл хэрэглээг аваад өгөөч. Аав ээж надад юу дутагдаад байгааг та нараа мэдэхгүй байна гэж. За энэ судалгаан дээр үндэслээд хоёр дахь хийсэн ажил бол юу вэ гэхээр тухайн хүүхдүүдээс судалгаа авсан хүүхдүүдийн нэр усанд байсан учраас сургалтын амжилтыг холбож үзсэн. Сургалтын амжилтыг холбож үзэхэд гэр бүл нь сал царинсан, ямар нэгэн асуудалтай, аава битгий арх угаач, ээжээ битгий хэрэлдээж, намайг муухай үгээр битгий хэлээж, намайг битгий зодооч гэсэн хүүхдүүдийн сургалтын амжилтыг эерэг гэр бүлийн харилцааны хүүхдүүдтэй үзэхэд хамаагүй сургалтын амжилт доогор байсан учраас эцэг эхчүүдээ бид бүхэн хүүхдүүдээ сайн сургах хамгийн анхны гарц бол хажууд нь ихтэй найртай байх, хүүхдээ сонсдог байхад учир орших юм байна гэж бодож байгаа. Ингээд өнөөдөр 24 байгууллагаар энэ хэрэгжээ зогсохгүйгээр цаашдаа өнөөдрийн энэ судалгаа олон айл гэр бүлдэд хүрээсэй гэж бодож байна. За уран бүтээлч бидний хувьд бол уран бүтээл дээрээ үзэгчдэд нэгийг хэлж, хоёрыг бодуулах тийм үүрэг зорилготой шүү дээ. За энэ шатгаараа та бүхний санаачилсан айл зорилт төслийн энэ шторкуудад, энэ зохиомжуудад бид нар бол мэрэгжлийн хэмжээнд манай хүүхд салбарын театрын бүх уран бүтээлчид бол амжилтаасаа оролцсон гэж бодож байгаа. За жишээ нь ингээд миний эмээгийн дүрд тоглосон зохиомж маань тэрийг үзээд ингээд комментуудыг уншихад сэтгэлдлүүдийг уншихад ямар өрөвдмөр юм бэ? Энэ зохиомжийг үзснээс хойш эмээдээ маш их хайртай болсон, утсаараа тоглохоо болсон манай хүүхэд би эмээгээ энэс хойш дандаа хайрлж байна гэж байна. Энэ үгнүүдийг ингээд сонсоод уншаад суухад бол үнэхээр бидний хийж байгаа ажлын маань зорилго үнэхээр зорьсондоо хүрж гэн хэлэх гэсэн санаагаа үзэгч олон түмэндээ хүргэж чадсан сайхан том төслийн ажил боллоо гэж бид нар бодож байгаа. Хоёр ажилтан манаас хамрагдаад биднээс хоёр ажилтнаа 3 өдрийн чөлөө өгөөд тэр ажилтан маань гэр бүлтэйгээ бас хамтдаа байх цаг хугацаагаа бас аз жаргалтай өнгөрүүлээд тэрийг бас бид нар хараад байхад баясгалдаг сайхан байсан. Тэгээ энэ утгаараа бас нөгөө ажилтан маань ажилдаа хандах хандлага, ажлын бүтээмжинд бас аюул сайхан нөлөөлж эхэлсэн байна л да. Бас гэр бүлийн дэмжээ, дүр хүүхдтэй цаг хугацаа гаргангууд ямар ч ажилтан маань бас хувийн ижлийн газар бодохоор бид нар ажлаа хийе, өглөө ирүүл орой тарна гэж иймэрхүү бас байдаг байсан. Тэгээ энэхүү төслийг бид нар хамрагдаж ойлгосноор бол нэлээ нийгмийн хариуцлагын хүрээнд хийгдэх ёстой ажлуудыг ойлгох энэ бас энэ сэдэлжүүлж өгсөн байгаа манай компани хувьд. Агны түгээг хүлээн авсан эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцээний хамт олон хилцээний даргын тушаал гарч мөн энэ хүрээнд бид гэр бүлд ээлтэй хамт олон аяны түг айлжээ. Бүтэн 1 жилийн хугацаанд 48 байгууллагын 1776 гэр бүл 1192 хүүхэд энэ үйл ажиллагаанд
гэр бүлээрээ оролцсон байна. Төрийн 26 байгууллагын 973 албан агчийн 1280 гаруй гэр бүлийн гишүүд гэр бүлд чиглэгдсэн уралдаан тэмцээн арга хэмжээнд гар бие оролцож 382 хүүхдэд шагнал урамшуул болон бэлэг дурсгалын зүйлсийг гардуулан өгчээ. Харин хувийн хвшлийн 22 байгууллага дээр бид гэр бүл дээлтэй хамт олон аяны төв аялжээ. Энэ хугацаанд 2 гэр бүлд өргөө цагаан гэр биелгэлж 20 гаруй сая төгрөгийн бэлэн мөнгөний тусламжийг гэр бүлүүдэд хөргүүлсэн байна. Энэ хугацаанд хийгдсэн ажлууд маань хамт олонны доторх уур амьсгалыг өөрчлөх, гэр бүлдээ зориулах, үнэтэй цаг хугацааг сонирхолтой дурсамжтай өнгөрүүлэх, хамт олоныг нэгтгэх, дотносох зэрэг эерэг уур амьсгалыг шингээсэн үйл ажиллагаа болсон гэдгээрээ ихээхэн онцлог юм а. Яг 1 жилийн өмнөхтэй харьцуулах юм бол гэр бүлийн хүчирхийл болон гэр бүлийн харилцаа, гэр бүл дотор өрнөж байгаа үйл явдлуудыг айл гэрийн асуудал борлоныг өнөөдрийн шиг ингэж хүчтэйгээр орон даяар дуугарч байсангүй. Харин төсөл маань хэрэгж эхэлснээс хойш сошиал орчинд энэ талаар иргэд чөлөөтөө ил тод сэтгэлдээ гаргаж ирэх босн нь айл гэрийн асуудлуудыг тогтмол хүндэн гаргаж байсны тодорхой үр дүн гэж дүгнэж байгаамаа. Ер нь бол бид иргэдийн эд хөрөнгө ходоод руу хөрөнгө оруулалт хийхээс илүүтэйгээр сэтгэл зүйрэн буюу хамгийн тулгамддаг, өдөр тутамд үйлдэгддэг том баг альва хүчирхийл болон үйл ойлголцлыг бууруулах, уур амьсгалын эерэг өөрчлөх хандлагыг энэ чиглэлд хөрөнгө оруулалт хийх цаг болсон хэмээн энэ төслийн багийнхан дүгнэж байгаамаа. Цаашид энэ төслийн үйл ажиллагааг бусад орон нутгууд руу түгээж олон нийтийн байгууллагуудын дэмжлэг тусалцааг аван үндэсний хэмжээний төсөл болгон ажиллана гэдгээ төслийн багийнхан энэ үеэр мөн уламжилж байсан юм а. Манайх гэдэг гэр бүлээс Монгол гэдэг их айл эхэлдэг. Тийм ээ. Айл гэрийн аз жаргал, ноён нуруу, эв түнчин, үнц нь оршиж байгаа цагт улс их орны маань хөгжил, цэцэглэлт, ирээдүйн боловсон хүчин, ирээдүйн гэрэлт ирээдүй харагдах болно. Ингээд айл зорилтод төслийн 41 дахь дугаарыг үзэж та бүхэндээ бэлтгэн хүргэлээ. Өмнөх 40 дугаараар дамжуулан сар бүр 7 хоног бүр өөр сэдвийн дор үзэж та бүхэнтэйгээ уулзаж байсан айл зорилтод төслийн нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Агаалаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Айл бүхэнд аз жаргалын нийт хүр, сайн сайхан бүхэн залгиж явахалтугай.